сонсогч та бүхэнд баярлалаа. Мэдээлэл бид цааш хөргөжлүүлж байна. Улсын хурлын дарга зандаа шатар бүгд найрамд Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайд Лиогун таныг хүлээн авч уулзсан байна. Энэ жил хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн өдөр тохиож байгаа юм. Улсын хурлын дарга зандаа шатар Солонгосын Эксим банкны санхүүжилтэр хэрэгжүүлж байгаа төслүүд за бусад Эксим банкны төслүүдтэй харьцуулахад удаашралтай байна. Тиймээс төслийн ажлыг эрчимжүүлэхийг хүссэн байна. Бүгд найрамд Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайд Лиогун тан Солонгосын жуулчдын статистик тоог харвал бүгд найрамдах дараад улс Орос холбооны улсын дараагаар Монгол руу хамгийн их зорчдог. Иймээс хоёр улсын иргэд хоорондын харилцааг улам идэвхжүүлэх Солонгос иргэд Монголд визгүй зорчдог болоход улсын хурлын даргын хувьд хүчин чармайлт гарган ажиллана гэдэгтэй найдаж байгаагаан илэрхийлсэн байна. Талууд Монголын шин төмөр замыг төшөглөн хоёр улсад бий болох боломжууд сэргийгэд гэрчин хүчний салбарт Солонгосын өндөр технологийн нэвтрүүлж хөгжүүлэх хүн сүлдүүрлийн салбарт хамтран шин боломжуудыг нээхэд санал нэгдсэн юм а. Мөн өнөөдөр улсын хурлын дарга Ази хөгжлийн банкны Монгол улсыг хариуцсан захирал Павит Рамачандраныг төлөөлөгчдөд хүлээн авч уулзаж санал солилцлоо. Ази хөгжлийн банкнаас Монгол улсад хэд хэдэн томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Тухайлбал бол COVID-19 цар тахлын эсрэг хэрэгжүүлж байгаа Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааг дэмжиж эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг шинжилгэхэд санхүүгийн дэмжлэг үзүүлсэн байна. Цар тахлын үед хариу арга хэмжээ авах нийгмийн хамгааллын төсөлд 26.4 сая Америк долларын зээл олгоно. Мөн Ази хөгжлийн банк Монгол улсад 1.5 сая Америк долларын буцалтгүй тусламж олгохоор болсон байна. Улсын хурлын дарга Монгол улс, Орос холбооны улс бүгд найрамдахтай дараад улсыг холбосон эдийн засгийн коридорыг бий болгох зорилтыг хэрэгжүүлэхэд чөлөөт бүсгүүдийн үйл ажиллагааг дэмжих, дэд бүтцийг хөгжүүлэх, за тэр дундаа төмөр замын бүтээн байгуулалтыг эрчимжүүлэхэд Ази хөгжлийн банктай хамтран ажиллахад бэлэн байгаа илэрхийлжээ. Үүнээс гадна банкны салбарт бодлогын томоохон шинжилтийг хийхээр улсын хурлаас ажлын нисэг байгуулж холбогдох хуулийн төслийг боловсруулж байгаа гэдгийг илэрхийлсэн байна. За тэгэхээр хүн төрөлхтний амьдралд